За сэтгүүлчдийнхээ өнөөдрийн амгалан айлтгая. Энэ түрүү 7 хоногт арчсан намын зүйл хуралдаж үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах ажлын хэсэгт зарчмын байр суурь илэрхийлсэн байгаа. Зарчмын байр суурь илэрхийлэхдээ үндсэн 3 зүйл тулгуурлаж, энд бол үндсэн хуулийн өөрчлөлтөнд бол чухал өрнөлөө үзүүлэх ёстой гэдэг зүйлээ илэрхийлсэн. Хамгийн нэгдүгээрт үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийхдээ сонгодог парламентыг баталгаажуулъя, цаашдын хөгжлийн хандлагын зөв болгоё гэвэл ерөнхийлөгчийг парламентаас сонгох нь зүйтэй гэдэг байр суурийг нэгдүгээр илэрхийлсэн. Хоёрдугаарт үнэхээр энэ улс орны хөгжлийг олон жилийн хугацаанд зөв харъя гэвэл төрийн эдийн засаг, санхүү, төсвийн асуудлыг яг ямар байдлаар ойлгох юм бэ гэдгээ үндсэн хуульд зайлшгүй тусах шаардлагатай. Энэний гол үндсэн зарчим бол одоо орон нутгийн бие даасан төсөв, зарим эдийн засгийн эрх мэдлийг орон нутагт нь өгөх тухай асуудал байгаа. Мэдээж энийг орон нутагт эрх мэдэл өгнө гэдэг бол бүгдийг нь орон нутаг өөрөө шийдэж явуулна гэсэн үг биш. Бид нар үндсэн хуулиндаа бол төр татвар хураамжийнхаа хуулийг зөвхөн хуулиар тогтоох ёстой гэдэг ийм байр суурьтай байгаагаа илэрхийлсэн. Орон нутгийн хөгжлийн хандлага зөв явж ээж, тэнд орон нутаг өөрийнхөө төсвийн бие даасан байдлыг хангаж ээж, энэ төвлөрөл, энэ орон нутгийн хөгжлийн асуудлыг бид нар баталгаажуулж цаашд хөгжлийн хандлагаа зөв харах ёстой гэдэг байр суурин дээр байгаагаа илэрхийлсэн. Гурав дахь зарчмын байр суурь бол үнэхээр одоо энэ ард түмний засаглал эрхийг баталгаажуулах тулд улсын их хурлын гишүүдийн хариуцлага, эргүүлэн татах асуудлыг тодорхой болгох ёстой. Энэ бол хоёр арга зам байна. Нэгдүгээрт өөрөөсөө сонгосон иргэдэн энэ их хурлын гишүүний хариуцлагагүй үйл ажиллагаанд дүнэлтэж татах эрхийг нээлттэй болгох ёстой. Хоёрдугаарт улсын их хурл өөрөө эргүүлэн татах боломжийг буулгах ёстой гэдэг ийм зарчмын байр суурийг илэрхийлсэн байна. Энэтэй холбогдуулан энэ зарчмын байр суурин дээрх төрийн байгуулалтын байнгын хороо болон ажлын хэсэгт өгөх саналаа өнөөдөр бид нэр хүргүүлэх гэж байна. Энэ санал нийт 18 санал байгаа. 18 санал мөн түүнчлэн зөвшөөрлөлийн ажлын хэсгээс гаргасан үр дүн саналын төвийн эцсийн вариантын дээр хийгдсэн зүйлээр тулгуурлан бид нар эндээс бас өөрсдийнхээ зарчмын 4 заалтыг хасах энэ саналыг бол оруулж байгаа. Олонхын бүлэг сүүлийн үед ерөнхийлөгчийн санал дээр бас суугдмал байр суурьтай байгаа гэж мэдээлсэн. Тогтвол сүрэн даргын 5 дахь өдрийн өгсөн мэдээлэлээр ийм байр суурь илэрхийлсэн байна. Арчсан намын зөвлөлийн саналыг одоо бид нар бас сонсож зөвшөөрье гэсэн байна. Бид өнөөдөр энэ саналынхаа томьёоллыг албан ёсоор одоо төрийн байгуулалтын байнгын хороо болон инх төвшин ахлагчтай ажлын хэсэгт ингээд хүргүүлэхэд бэлэн болсон байна. Бид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийхдээ зөвхөн 2020 онд болох сонгуулийг бодож хийх ёсгүй юм л да. Бид энэ үндсэн хуулийн өөрчлөлт нь өөрөө энэ 30 жил явж ирсэн энэ улс орны алдаа ололт, дутагдал, амжилтыг зөв дүгнэж улс орны ирээдүйг 20 жилийн багцаатайгаар наандаж харж хийгдэх ёстой зүйлээ. Сүүлийн үед өрнөж байгаа үйл явцыг харахад энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт маань явж нэг 20 оны сонгуулийн PR улс төрийн хандлага болж хувираад байгаад бид харамсаж байгаа. Энэ бол ийм байж болохгүй зүйл. Тийм учраас арчсан намын зөвлөл өнөөдөр тодорхой зарчмын саналуудаа ажлын хэсэгт бол хүргүүлж байгаа. Ажлын хэсэг энийг авч үлдсэх байх гэж найдаж байна. Олонхын бүлэгч хуралдаж бидний энэ саналыг авч хэлэлцэж үнэн зөвийг тогтоож цааш явах баха гэж ингэж бодож байна. Гэхдээ бидний саналын байр суурь хатуу байгаа. Яагаад хатуу байгаа вэ гэхээр үнэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нь өөрөө энэ улс орныг гацаасан алдаа дутагдлыг засаж сайжруулсан нөхцөлөөр явахаас биш хэсэг улс төрчдийн 20 оны амбиц байр суурийг илэрхийлж явах ёсгүй шүү гэдгийг бол бид дахин сануулж хэлэх нь зүйтэй гэж ингэж бодож байна. 18 зүйл заалтан дээр би тодорхой хэдэн зүйл заалтуудыг та бүхэнд мэдээлье. Энийг хэвлэл мэдээллээр бас нээлттэй гаргаж тавих нь зүйтэй гэж бид үзэж байгаа. Тийм учраас манай ажлын алба сэтгүүлчид бүгдэнд энэ зүйлийг тараах баг.
Үндсэн 3 суурь зарчмынхаа хувьд мэдээж хамгийн эхлээд бид нар ерөнхийлөгчийг парламентаас сонгох ёстой гэдэг байр суурь илэрхийлсэн саналын томьёолыг та бүхэнд бас уншиж сонирхуулъя. Улсын их хурлын гишүүд болон аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын өргөдсөн бүрэлдэхүүнээс ерөнхийлөгчд нэр дэвшигчийн талаар саналаа нууцаар гаргаж, олонхын санал авсан нэр дэвшигчийг улсын их хурл ерөнхийлөгчөөр сонгогдсон гэж үзэн бүрэн эрхийг нь хүлээн зөвшөөрсөн хууль гаргана гэдэг томьёолыг бол ажлын хэсэгт хүргүүлж байна. Энэ заалтыг харин 2025 оны 7 дугаар сараас хэрэгжүүлэхээр хийж болох юм а гэсэн байр суурь илэрхийлж байгаа. Төрийн эдийн засаг төсөв санхүүтэй холбоотой асуудлаар дараах томьёолыг оруулж байгаа. Засгийн газрын өрийн дээд хэмжээ дотоодын нийт бүтээгдэхүүний 60%-аас илүүгүй байна гэж. Хоёрт төрийн татвар хураамжийг зөвхөн хуулиар тогтооно гэж оруулах нь зүйтэй гэж бид харж байгаа. Баялагын асуудалтай холбоотой олон талын маргаан мэтгэлцэн өнөөдөр хийгдээд бас нээлттэй хэвээрээ байгаа юм байна. Баялагыг ард түмэнд шудрах хүртэх асуудал дээр арчилсан юм санал нэг байна. Энэ дээр ямарваа нэгэн танаа манаа намын танцал хэн нэгэн хардлага байх ёсгүй. Өнгөрсөн 30 жилийн туршлага бол үнэхээр энэ баялагын хуурилтыг бидэрт зөв хийж чадаагүйгээс болж алдсан зүйл олон байгаа гэдэгтээ арчилсан санал нэг байна. Тийм учраас баялагын томьёолыг дараах байдлаар томьёолж оруулъя гэсэн саналыг оруулж байна. Баялагыг үндэсний аюулгүй байдлыг батгах, Монголын ард түмний эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг баталгаажуулах, иргэн бүрт шудрах хүртээх зарчмаар баялагын сан байгуулж ажиллана. Баялагын сан нь төрийн бус байна гэдэг саналыг оруулж байна. Улсын их хурлын бүрдүүлэх сонгуулийн тогтолцоо бол холимог байх ёстой гэдэг бид зарчмын байр суурь удаа дараа илэрхийлсэн. Тийм учраас энэ дээр 21-4 дээр улсын их хурлыг бүрдүүлэх сонгуулийн тогтолцоо нь холимог байна гэдэг саналыг оруулж байна. Төрийн төсөв санхүүтэй холбоотой асуудлаар дараах томьёолыг засаж сайжруулж оруулах ёстой гэж бид ингэж үзсэн. Улсын их хурл улсын төсөв батлахдаа төсвийн орлого, зарлагын бүтцийг өөрчлөх хэрэгтэй бөгөөд ингэхдээ төсвийн зарлагын болон алдагдлын хэмжээг нэмэгдүүлж үл болно гэсэн энэ томьёолыг оруулж байгаа. Түүнээс гадна бид нар бас нэг зүйлийг онцгой анхаарч үндсэн хуулиндаа заашгүй тусах ёстой гэж ингэж үзсэн. Энэ бол санхүүгийн чөлөөт төстэй холбоотой заалтыг үндсэн хуулиндаа баталгаажуулж өгөх шаардлагатай. Яагаад гэвэл олон улсын энд гарч байгаа энэ янз янзын эдийн засгийн холбоотой, худалдааны холбоотой мөргөлдөөн нь өөрийнхөө үндсэн хуулийн үндсэн зарчимд суурилсан ийм зүйл тусгал байгаагүй учраас асуудал дэлхийд дахин дүүсэж байгаа учраас бид энийг анхааралтай авч үндсэн хуулиндаа заашгүй тусах ёстой гэж ингэж харж байна. Энэ томьёол нь бол 47-гийн 2-т санхүүгийн чөлөөт бүсэд олон улсын шүүх байгуулж болно гэдэг томьёолыг оруулж байгаа. Мэдээж Монгол улсын олон жилийн хөгжлийн хувьд бол бид нар санхүүгийн чөлөөт бүс байхгүй байна гэсэн ийм магадлал бол бага учраас бид энийг урьдчилан оруулах ёстой. Олон улсын шүүхийн шийдвэр нь улсын дээд шатны шүүхийн хяналтанд үл хамаарна гэдэг энэ зүйл залтыг оруулах нь зүйтэй гэж ингэж үзэж байна. Бас нэг томьёолыг улсын их хурлын гишүүн үндсэн хуулиар хүлээсэн үүргээ биелүүлэхгүй байгаа нь түүнийг их хурлаас ухирлын гишүүнээс эргүүлэн татах үндсэл болно гэдэг энэ заалтыг бол тодорхой зааж оруулах саналыг оруулж байна. Одоо би та бүхэнд орон нутгтай холбоотой зүйлүүдийг хэлж өгье. За орон нутаг бол бие даасан төсөвтэй татвар хураах эрхтэй байна гэсэн заалтыг оруулж байгаа. Зарим улсууд энэ бол нэгдмэл ус учраас таанууд тараа ботрагаад одоо энэ орон нутгийн бүрийн монопол эдийн засгийн эрхтэй болох гэж байна гэсэн юм хардлага яригдж байгаа тийм зүйл бол байхгүй. Бид үндсэн хуулиндаа түрүүн би хэлсэн заалт бол төр татвар хураамжийг хуулиар тогтооно гэсэн ийм заалтыг оруулж байгаа. Татвар хураамж нь ямар хэмжээтэй, ямар харьцаатай, ямар зохицуулттай байх вэ гэдгийг бид нар энэ хуулиар зохицуулж явах бүрэн боломжтой. Үнэхээр орон нутаг бие даасан төсөвтэй байх ёстой. Энэ төсвөө хэрхэн яаж зарцуулах вэ гэдэг орлого зарлагынхаа улсын хэмжээнд татварын дагуу батлагдсан хуулийнхаа хүрээнд хэмжээнд өөрсдөө захиран зарцуулах эрхийг орон нутагт олохгүй бол энэ орон нутгийн хөгжлийн талаарх асуудал бол талаар болно гэж бид ингэж харж байна.
За нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагын асуудлаар бид төлөөллийн байгууллага яг хуучин хуулийнхаа хүрээнд байх ёстой, ажиллах ёстой гэж бид ингэж харж байгаа. Тийм учраас нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагуудын холбоотой энэ заалтуудыг хөндөж болохгүй гэсэн зарчмын байр суурьтай байгаа. Харин хот тосгоны эрх зүйн байдлыг бол хуулиар тогтоох нь зүйтэй. Хот тосгоныхоо асуудлыг бүгдийг нь учрыг нь олъё. Харин хуучин хуулийн дээр засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгждэх хот тосгон гэдэг томьёол байсан бол зүгээр л одоо хот тосгоны эрх зүйн хуулийг хуулиар томьёолно, үндсийг хуулиар томьёолно гэдэг энэ зарчмын саналыг оруулахад бүх зүйл өөрсдөндөө бол органик хуулиараа шийдэгдэж явах боломжтой гэсэн ийм зүйлүүдийг бол оруулж байна. Төрийн албан дээр нэг онцгой нэг харж үзэх нэг зүйл бий. Бид төрийн одоо босгоны тухай их олон удаа ярьсан. Төрийн албанд ямар шалгуураар хүнсүүд очихсан бэ гэдгийг олон удаа ярьсан. Энэ заалт бол ямар ч үндсэн хууль болон дагалдах органик хуулинд байгаагүй заалт. Энийг бол үндсэн хууль заашгүй оруулах шаардлагатай гэж бид ингэж харж байгаа. Бид энэ томьёолыг та бүхэндээ уншиж сонсгоё. Төрийн албан хаагч тавигдах шалгуур нь чадвар, хүнлэг ёс, өөрт эрхэлж байсан ажлын үнэлэмж байна гэдэг энэ ерөнхий томьёолын шалгуурын өгүүлбэрийг бид нар үндсэн хуульдаа бол заашгүй тусгаж оруулах ёстой гэж ингэж үзэж байгаа. За шүүхийн бие даасан хараат бус байдлыг хангахад 2-3 зарчмын саналыг бол оруулсан байгаа. Энийг бол мэдээж ерөнхийлөгчийн саналтай болон 62 гишүүний өргөн барьсан саналтай дүүзүүлж харж саналаа хэлэх байхаа, саналаа гаргах байхаа гэж ингэж бодож байна. Тэгээд энэ саналуудыг гол одоо энэ зарчмын саналуудаа бид нэр өнөөдөр инх төвшин даргуулан төрийн байгуулалтын байнгын ороонд хүргүүлж байна. Цаашдаа асуудал яаж өөрнөхийг нь бүгдээрээ ажиглая. Хамгийн эцэст нь хэлэхэд ардчилсан намын нэг зарчмын байр суурь өнөөдөр хүртэл хэвээрээ байгаа. Энэ бүх зүйлийг үндсэн хуулийн хэлэлцүүлэг 2 дугаар хэлэлцүүлэгт орж хэлэлцэхний дараа үнэхээр энэ хуулийг ард нийтээр батлах ёстой шүү. Ард нийтийн санал асуулгаар батлахгүй юм бол ардчилсан нам үндсэн хуулийн хэлэлцүүлэг болон зөвшөөрлөөс бол гарахад бэлэн байгаа гэдгээ дахин нотлох нь зүйтэй байхаа гэж ингэж бодож байна. За анхаарал тавьсанд баярлалаа. Асуултаа. Ард нийтийн санал асуулгыг бол нэг 2-3 дахь хэлцүүлгийн дараа болно гэдээ улсын хурлын дарга мэдгэсэн шин. Тэгэхээр ерөн зүгээр ард нийтийн санал асуулга явуулахгүй байх талд байна уу гэдэг ийм хардлага олон нийтийн дунд байна л да. Энэ дээр танаа нам яг ямар байр суурьтай байна вэ? Ард нийтийн санал явуулах асуудлаар улсын их хурлын даргад бид нар албан ёсоор хүргүүлсэн. Энийг та бүхэн мэдж байгаа. Улсын их хурлын дараа нь үрж энэ бичгийн хариуг бидэнд илгээсэн байгаа. Энэ дээр бол ард нийтийн санал асуулах явуулах хэсгийг шийдвэрлэх боломжтой гэдэг хариу өгсөн. Боломжтой. Хэрвээ үнэхээр энэ шийдвэрлэх боломжтой байгаа гэдэг нь юу гэж уншигдах вэ гэхээр их хурл дахь олонх энэтэй бас санал нэгдэж байна гэж уншигдж байгаа. Тийм учраас бид энд итгэхээс өөр арга байхгүй. Би үндсэн хуулийг ганц зүйл дээр хэлж байгаа. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт харилцсан итгэлтэл зөвшөөрлөл хоёр дээр явагдана. За гэж хэлээд маргааш нь үгүй болох юм бол бүх юм чинь зогсноо гэдгийг бид анхааруулж байгаа. Тийм учраас ард нийтийн санал асуулга явах асуудал бол шийдэгднэ гэж бид ингэж үзэж байна. Яг нь зарим улс төрчдийн болгоомжл байх шиг байна. Одоо өөрөлдвөл олон нийтэд таалагдахгүй асуудал ингээд орчих юм бол энэ чинь одоо ард нийтийн санал асуулгаар унчих штэ гэж. Олон нийтэд таалагдахгүйгээс гэхээсээ илүү олон нийтэд энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн энэ зүйл заалтууд ийм ач холбогдолтой юм а гэдгийг ойлголт нэгдсэн ойлголт Монголд байхгүй учраас энэ бүх зүйл сарних тийшээ хандж байгаа гэдэгт олонх бол анхаарлаа хандуулах нь зүйтэй л гэж бид ингэж харж байгаа. Өөр асуулт байна уу? За баярлалаа.